За ерөнхий сайдад мөн түншлэн хуульчин сайдад би энэ илтгэлүүдийг өгнө. Энд би хууц бүрээр нь тэмдэглэсэн байж байгаа. Парист төвтэй эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага, Виена төвтэй Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааны байгууллага, Женев төвтэй хүний эрхийн дээд комиссариатын газар, хүний эрхийн хороо, Европын холбоо, Freedom House, Америкийн элчин сайдын яам гэд маш олон байгууллагуудын энд судалгаа дүгнэлт байна. Энд нэг юмыг нэг үгтэйгээр, нэг амтайгаар, нэг санаатайгаар, тууштайгаар хэлсэн байна. Монгол улсын шүүх прокурорын байгууллага ялзарсан авилгатай хараат бус байж чадахгүй байна гэдгийг энд бүгдээрээ онцлон тэмдэглэсэн байна. Тэгэхээр ерөнхий сайд бол гарч ирэхдээ нэг зүйлийг их тодорхой хэлж байгаа. Юу гэвэл шударга ёсны төлөө тэмцэнэ гэдэг. Хэрв сая одоо шүүхийн хууль шинжлэгдсэн, энэ засгийн газрын хуулийн 7-р зүйлд шүүхийн хуулийн хэрэгжилтийг засгийн газар хариуцж ажиллана. Тэгэхээр энэ шударга ёсыг тогтооход миний сая хэлсэн энэ институцүүд дээр өөрчлөлт, энэ хуулийн хэрэгжүүлэлтэн дээр нь өөрчлөлт гарахгүй бол таны шударга ёсны тэмцэл үр дүнд хүрэхгүй, тунхаглал болж үлднэ гэсэн. Тийм учраас энийг сайн уншиж бүгдээрээ танилцаарай. Ямар шалтгаантай байд, маш тодорхой хэлсэн байна. Дэлхий биднийг ингэж харж байна, ийм дүн тавьж байна. Би эртхэн сануулж байна шүү. Фатовт энийг хийхгүй бол болохгүй, орохгүй дээ шүү гэхэд хийхгүй байж гад фатовт орсон. Дараа нь би бинийхээ тэрний буруу, энэний буруу гээл хайгаал явсан. Одоо энэ дээр дараагийн санкцанд орж болцгүй том эрсдлүүд чи энд суудсан байж байгаа шүү. Ялангуяа хүний эрх талаас. Хүний эрх дээр хийх юм маш их байна, хийгдэх юм өшөө дуусаагүй байгаа шүү. Тэгэхээр энэ дээр анхаарч ажиллараа гэж хэлмээр байна.